Group компани маань хамгийн чухал, хамгийн үнэт зүйл бол эрүүл ажилтан баг хамт олон байдаг. Энэхүү олон сайхан хөтөлбөрүүдийг хөгжүүлэх одоо бий болгоход нь дэмжлэг үзүүлж байгаа. Их Улсын Эрэлт Group-ийн хөрөнгө оруулагч, удирдлага, менежментийн багийн хамт олондоо баяр хүргэе. За, 2024 оны IUE одоо тэмцээнийг, спортын наадмыг маань зохион байгуулалтын өндөр түвшинд зохион байгуулж байгаа Их Ус Үлэмж буюу Улаанбаатарын номер 1 Gold's Gym Улаанбаатар төвдөө хамт олондоо баярлалаа. За, ингээд эрүүл мэнд, спорт, манд тугай бүгдээрээ эрүүл мэнд байцгаая. Хоёр онд теннисийн ширээний тэмцээнд ороод алтан медаль авч ирсэн. Энэ жилийн тэмцээн бол маш өрсөлдөөнтэй. Зооноосоо нэгээр гараад энэ жилийн тэмцээндээ хүрэл медаль авсандаа маш их баяртай байна. Тэгээ бүх тэмцээнд орж байгаа тамирчдаа бүгдэнд нь амжилт хүсье. Урд жилийн цомын авраг болсон Gold's Gym компани энэ тэмцээнийг маш амжилттай зохион байгуулж байгаад маш Gold's Gym-ийнхаа хамт олонд баярлаж талархснаа илэрхийлмээр байна. Энэ удаагийн тэмцээнд бол нийтдээ 15 компани 8 баг тамирчид бол маш идэвхтэй, зүтгэлтэй, маш оролцоо сайтай оролцож байна. Тэгээд баг тамирчдынхаа дараа дараагийн цаашдынх нь ажил үйлс одоо тэмцээнд нь маш их амжилт хүсье гэж бодож байна. За, миний хувьд бол өнгөрсөн удаагийн тэмцээнд нөгөө сагс авраг болсон байгаа. Энэ удаагийн теннистэй тэмцээнд бол оролцсон. Энэ тэмцээнд оролцож мөнгөн медаль авсандаа маш баяртай байна. За, сайн байцгаана уу. 2024 оны ширээний теннисний төрөлд ганцаардсан төрөлд сая алтан медаль авлаа. Нийт 6 тоглолт хийлээ. Тэгээд 2022 оны тэмцээнд мөнгөн медаль авч ирсэн бол энэ жил медалийн өнгө өөрчлөөд алтан медаль авсандаа маш их баяртай байна. Теннисний тэмцээнд ороод 2 дугаар байр эзэлсэн. Тэгээд яг хожих боломжтой бас хэдэн моментууд байсан ч гэсэн өөрөө сайн ашиглаж чадсангүй. Тэгээд тэмцээн маш сайхан болж байна. Хүчтэй байна. Өмнөх тэмцээнүүдээс бүр илүү хүчирхэг, бүр олон компаниуд оролцсон маш сайхан тэмцээн болж байна. Зохион байгуулалт маш сайхан болж байна. Gold Gym Их Улс Үлэмж компанийн маань маш сайн зохион байгуулж байна. Тэгээд Group компани их Монгол кредитийн ажилтан, эдийн засгийн тэмүүлж байна. Теннисийн тэмцээнд маш онцлогтой зохион байгуулагдлаа. Тэгээд аврахын алтан медалийг авлаа. Тэгээд зооноос нэгээр гараад нуглаан дээр очиж явсараагаар аврагын төлөө тоглолт болоод их сайхан тоглолт боллоо. Манай өнөөдрийн ширээний теннисний тэмцээн маань амжилттай явагдаж дууслаа. Ингээд эрэгтэй 16, эмэгтэй 16 нийт шилдэг 32 тамирчин маань хэсэг хуваагдаж тоглоод ингээд алт мөнгөн медалийн эзэд тодорлоо. Тэгээд тамирчдын ур чадвар бол өндөр байна. Тэгээд цаашдаа манай группийн ширээний теннисний тэмцээн бол ер нь маш их өндөр өрсөлдөөнтэй ийм сонирхолтой тэмцээн болох төлөвтэй байна. За, дартс спортын төрөлдөө амжилттай оролцож хангийн баг маань Амжилтаар 3 дугаар эзэллээ. Сэтгэл маш өндөр байна. Багийнхан маань сайн тоглосон. Бус дугийнхандаа бас баяр хүргье. Баян Монгол контроос манай баг оролцож байна ингээд. За ингээд дарцын тэмцээнд орсон. Мөнгө медаль авсан байна. Бусад багтаа баяр хүргье. Их Монгол Foods, Их Монгол Property, 9 Med, Regan Med гээд дөрвөн багийн төлөөлөл байна. Энэ тэмцээнд болохоор дөрвөн эмэгтэй оролцсон байгаа. Энэнгээр бусад багуудаас илүү юм өөр сонирхолтой байсан. Тэгээд алтан медаль хүрсэндээ маш их баяртай. Бусад багуудаа амжилт. За, намайг Мөнгөсийн сод хэлэг гэдэг. Өнөөдөр Smart Eco Trans-ыг төлөөлж Mobile Legends одоо тоглоом дээр 5-5 тоглоом дээр тэмцээнд орж 2 дугаар байр эзэллээ. Тэгээд 8 багаас 2 дугаар байр эзэлсэн. Эсрэг багууд маань бол ер нь нэлээд ур чадвартай сайн багууд байлаа. Хамгийн сүүлд финалд жүтсэн баг маань бол бидний нэлээд сайн судалсан байна. Нэлээд чармаалтай судалсан залуучууд байна. Тэрнийх үр дүнд нэг нэгэ харьцаатай явж байгаад 3 дахь тоглолт гаргаснаар тэгээд манай баг арай барсангүй ялагдсан. Цаашдаа энэ залуучуудаа өсөд төвчээ цаашаа илүү сайн тоглоорой гэж хүсье. Дараа жилийн тэмцээнээр арай өөр орж ирэх болно. Их Монгол кредит банк ус санхүүгийн байгууллага болон Их Монгол Resort IM team 3 дугаар багийг төлөөлөөд шатрын тэмцээнд IUA Олимпик 2024-д оролцлоо. За, энэ удаагийн шатрын тэмцээн маань мэргэжлийн шүүгчтэй. За, маш сайн зохион байгуулалт. За, энэ удаагийн тэмцээний маань хамгийн хүчтэй өрсөлдөгч за оюун арганайлаа тойргоор тоглосоор агаад нийт 3 ажил, 2 хажигдалтайгаар энэхүү тэмцээнд амжилттай оролцож 3 дахь ярилцсандаа баяртай байна. Энэхүү тэмцээнийг ийм сайн зохион байгуулж байгаа Их үлс үлэмж буюу Gold's Gym-ийн хамт олондоо баяр хүргье. Нийт оролцож байгаа тамирчдаа илүү их амжилтыг хүсье. Бие тавиар мандтугай. Их Монгол Foods компани хүний нөөцийн менежер Ганзал байна. Энэ удаагийн тэмцээнд шатрын төрөлд оролцсон. Нэгдүгээр байрыг эзэлсэн. За, хамгийн хүчтэй өрсөлдөгч нь Батхан Баярагчслаа. За, би Ханги экологистик компани дүн бүртгэлийн ажилтаа Бүрүүжин гэдэг. А өнөөдөр компани төлөөлөөд энд шатрын тэмцээнд оролцоод 3 дугаар байранд орсондоо баяртай байна. Сайн байна уу? Их улсын эрэлт компани зургийн инженер Мандах байна. Шатрын тэмцээн маань Швейцар системээр хүн болгон 5 тоглолт хийх журмаар явсан. Тэгээд 5 тоглоо 5 аж төрүүлсэндээ баяртай байна. Тэгээд өрсөлдөгчд бол ер нь айгүй жигтгэн байлаа. Тэгээд хамгийн хүнд өрсөлдөгч гэвэл баасан дарга байлаа. Ханги экологистик багийн одоо нэгдүгээр байранд орсондоо одоо маш их баяртай байна. Тэгээ бүх баг л айгүй гоё хүчтэй өрсөлдөгч байлаа. Тэгээ бүх багтаа баяр хүргэе, медаль авсан бүх багтаа баяр хүргье. За, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгээд Их улсын эрэлт групп компанийнхаа нийт хамт олонтойгоо хамтдаа нэг өдрийг сайхан хөгжилтэй спортоор өнгөрлөөж өндөрлөлөө. За, тэгээд Smart Eco Trans гэдэг манай компани баг тамирчид маань сагсан бөмбөгийн төрлөөр мөнгөн медаль, за гар бөмбөгийн төрлөөр болохоор алтан медаль авсан ийм амжилттай байна. За, эмэгтэй сагсан бөмбөгийн төрлөөр болохоор бас мөнгөн медаль авсан. За, тэгээд ML Legend тэгээд e-спортын төрлөөр бас мөнгөн медаль авсан ийм амжилт үзүүлсэн байна. Сайн байцгаана уу? Өнөөдөр IUA Олимпик 2024 амжилттай зохион байгуулагдлаа. За, өнөөдрийн тэмцээнд Тууран өргөн компани, за Их улсын эрэлт мөн TSM Energy компанийнхаа компани төлөөлөн эмэгтэй сагсан бөмбөгийн төрөлд алтан медаль авч төрүүлсэн байгаа. За, нийт оролцсон баг тамирчидтай болон ажлын хамт олондоо баяр хүргэе. Мундаг байсан шүү. Их улсын эрэлт групп компани бүх ажилчтай холбоо агчид хөгжин дэмжигчдийн хамт Хурд хүч, авиас чадвар өөрсдийнхөө боломж бүхтэй үзээрөө тэмцэлдээ уралдлаа. Энэхүү тэмцээнд манай баг шилжийн уг замын авраг болсондоо маш их баяртай байна. Бүх оролцсон хүмүүстээ спорт өндөр өндөр төсөө! IUE 2024 арга хэмжээнд нийт манай группийн 15 компани 8 баг оролцоод өнөөдөр тэмцээн маань амжилттай өндөрлөө. Энэхүү үйл ажиллагааг зохион байгуулсан Gold Gym буюу их үйлс үлэмж компанийнхаа хамт олонд маш их баярлалаа. Манай компани өөрөө бас волейбол дээр мөнгөн медаль, эмэгтэй 3 эсрэг 3 дээр бас хүрэл медалийг хүртсэн сэтгэл маш өндөр байна. Манай энэхүү арга хэмжээнд оролцсон бүх баг тамирчдаа маш их баярлалаа. Идэвхтэй оролцсон та бүхэндээ маш их баярлалаа. Ирэх жилийн дараа жилийн олимпиад дахин уулзцгаая.